Шиг шижирцэн намхан түнгийн өнгөдөө насны ганц нутагт минь намар болгон эннүүдээ надад ч өссөн дэнжээ нялхарч сансан сэтгэлүүдээ бидэрт цагаан амантай бишрэлт вангийн нутаг минь хоргой торго шиг хэцэн хонгор шаргал өнгөтэй Нэг Амар амар ажиллаж байна. Цанутагт минь намар болгон эннүүдээ надад ч өссөн дэнжээ нялхарч Тэр нь цоочгоо юу? Сороо ууж шүү сан сэтгэлүүдээ. За. Баалэжсэн хараа Банги амар зугааж байх болтугай. Алсаас нутгаа зорно би нутгийн бараа Тэтгэр яадаг мэдж байгаа юм. Ноёмсаа тогтоож дийлэхгүй дээ насны ганц нутагт минь Миний нүү шатраа банаха. Би гардгаа Надад ч өссөн дэнжээ нялхарч сансан Миний халаалтай арх үгүй. Сэтгэлүүдээ Жоохон байж байгаа нөгөө шүтэн залаа шүү дээ. Явсан хүү Аа нэг литр, хоёр литр юм задлах юм байна. Тэрнээ Тэр тэрний орой цаачихсан шүү дээ. Дуулаад очно. Яг хэд жил вэ? Гурав, зургаа, ес, арав. Өвгөд минь 12 жил арх болчих. Амар сайн уу? Янз юм байна. Уужил тоосоод золвидо насны Хаш авдаа ирэх шүү. Цнотагт минь намар За ингээд 10 жилийн дараа ингээд виски задлж явах юм. Саяхаа надад ч өссөн дэнжээ Герман технологи. сансан Би яагаад бичгээр авах. сэтгэлүүдээ зориод ирсэн сэтгэлийн хээ Шилдэг арх гэж юм. Дэлгээ Уух чаа ус үдээ бүх юм шилдэг байт юм да. Задлаа. За. Улсын баяраар овоо хэд барилдлаа. За. Нэг 3 4 бол дуугаад авчлаа яг уу. Яг уу, улсын цолгүй бүхийг чи даваад ажиллаа. Тэгээ 5-ын даваа 6-ын даваа руу орохдгийн даваан дээр ирэхээ асуулчваа. Тэгээд байд. Аа за за. Тэр чинь Энэ жилийн 104 жилийн өмнө баяр энд би ингэсэн. 2 3 өдөр уул сайхан байсан. Сайхан давлаа. Нэгийг давслаа, хоёрыг давслаа. Ой сайхан 10 дарих уусангүй, 9-нд 9-нд уусангүй. Аа. 8-нд ууцсан байхгүй юу? Аа за 8 дуучаа. 8-нд ууцсан. 9 дуугаад 9 10 12 эрхаас 11-нд 11 эрхаас 9 10 Хоёрны орой баха. 11 Хараа мэрэ чинь хийхэ болчихсон шүү дээ. Тэгсэн чухам хийжсэн. юу хийлээ? Нөгөө витамин B1, B B10, B1-тэй. Одоо юу хий? B1 Одоо найз нь гоё. наатар дотор 3 3 хийгээд За за. Тэгснэ юу хийсэн? Эренгээр хийсэн. Тэгээ нөгөө нэг наатар салцлаад бүр судсын хатгаад За за. Хуц муц тариаг нь хийгээ. Тэгээ цагийн тариа хийжсэн байхгүй юу? Тэгсэн чи даруучаад тэгсэн нөгөө нэг манай найз эмчлэхгүй юу? За чи ингээд эмчилгээ хийж явах хоорондоо бити арх уугаараа батарж өгчөөд хожирт яваад гисэн шүү дээ. Уул 8 9 11 бол сайхан давсан байна. Оо сайхан. Ёстой сэмхэн. Ямар ч Тэгсэн чинь Тэгсэн чи байхгүй харин 12-нд ажил руу явж шувуу нохоогоо хооллуулна гэд яваад гисэн чинь дальж чөөд хүрэж ирэхгүй. өө яг Тэгэхээр би чинь яадгийн 7 цагт тэгэл шөнийн нөгөө 11 2 цагт ингээд нөгөө цаг мага хараад амар хөөрхөн хоёлаа талбай малбай ор зураг хөргөө авахгуулаад манай эгчид очиж хорхог мархаг идэл их гоё явсан. Парк марк дээр очиж зураг хөргөө авахгуулаад. Тэгсэн чинь байхгүй. Дургу хүрээдгүй. Би одоо энэний төлөө ямар хэрэгтэй Гэхдээ болсон биш 3 хоног диссэн биш те. мэрэнгээр мэрэнгээр Өө 4 хоног диссэн биш. Гуравчтай чи 8 дуугаа үстэй чи. Начигийн ур талын даваан дээр л Тийм байна. Яг начигийн урд аваан дээр бүдэрч. Тэгээ 9 10 11 Тэгээ 100 татаад эхэлсэн юм биш. За за. 3 өдөр цагийн таримаар цаг маг өглөө мөглөө чи нөгөө босч чадахгүй. ямар юм таарва. Тариага хийх болтдгүй. Тэгээ нөгөө нэг юугаар хийх. Тэгээ цагийн тариа би өөр цагаа хараад 8 цагаар хийгээд байгаа байхгүй юу? Өглөө шунд чадахгүй, орой шунд чадахгүй солиотой. Тэнгүүт нь бүр арх бацсан болохоор чийсэн өөр юм шиг. Тэгж байгаа л өвдөл өвдөл өхөн цогч нь. Хүн хайрлах гэхээр ингээ хайр даахгүй гэд тариа марийг тэрнээс хойш Зогсоо зогсоод архи аригуудаа тавиад. тэгээ тариа марийг зогсоодсон шүү дээ. Тэгээ уур хүрээд хоёр өдөр дуграаг. За ийм л архи уухан да. Дараагийнх нь бас зургийг авч өгнө таанаас. Яасна гурван найз гэсэн. Гоё шүү тийм ээ. Шар усаа нэлээд тарааж байна. За эн чин үдлгийг өгсөд энэ чи шар жалга гэдэг юм аа. Энийг үү? Тий. Сүүрка дангаа хоёр сам. Баттар зүтээр айраг. Би ингэсэн байхгүй юу? Өчтөр бичлэг хийгээд аа үдлгийн аманд байна гэсэн чи бити хийлгэн. Дахиад ഈ үдлгийн аманд зэрэгтэй самарч байна гэсэн. Хүмүүс цогч ирээд байна. Хүмүүс цогцоод. Гүй чи сөгнөр бол амар. Очсон уу сөгнөрийн бол Юу шиг яг ингээд ингээд маахаад авчихсан. 10-аараа 10-аараа. Өдөөдөр нэг юунд очсон яг тэр тэр байна уу? Манчрын хэд рүү очиход Оо тийм шүү дээ. чирэгцэн байсан. Тэрнээ чи илүү. За цэягоор босчсон. Хай. За. Ноо сайхан. Энийхөө энэ танахта саахалта ойрхон буучих уу гэд асууя хутлаа таних яах вэ? За цаг даграад